За, бид тэгээд Ховд руу явж байна. Одоо энд вэ? Энд вэ. Би Дэрвэлт ирлээ. Үү, бид нар Ховд аймгийн Дэрбэт ирлээ. Манай чайны өдөр болж байна. Happy birthday. За, тэгээ Ховдод уулзъя гэж одоо таглаа. За, одоо бид нар тухайн Ховд орлоо, тэгээ Ховдод уулзъя. Бид ирчихээ. Аль хэзээний ирчээ л байгаа. Унах чинь. 3 сарын 29 шүү За, өнөөдөр 3 сарын 29 бид Ховд руу явах юм аа. Авч явах юм бэлтгээд явж байна. Цувал. Хөнгөлөлт хөнгөлөлттэй битүү болгон тий. Тэгээд ингээд бэлэн байвал амар цэвэрлэгдсэн учраас яг энийг хэдүүлээ өнөө маргааш дотор яг тайлж болно. Word файл болгон тий. Битүү болгон. За, манайх ингээд хувцсыг тайднаж. Баяртай. Баяртай. Баяртай, баяртай. Таласаа чи тэг яа. Бай, бай, бай. За, бид сууцаа. Хоньдын онгортыг иймэрхүү байна. Яг хоньдын хот шиг харагдаж байна. Төрөө ах бид хүргэж өгч байна уу? За, бид ингээд замдаа тааж явж байна. Тэр машин энэ том машинтай мөргөлдсөн гэнэ. Тэгээ тэр хүн цаана байна. Сайн байцгаана уу? Бид нар явсаар л байна. Одоо ханаа галаа. Говь орох гэж байна. Говь уулын төв рүү яг орох замд зогсож байна. Ойрхон юм байна. Ховд. Ирлээ амжилттай. Тийм ээ. Сайн амжирлээ. За, бид ингэж Ховдод ирсэн. Овсын гад ирсэн байна. За, хайрыг баяр дөрөв удирдах. Дөрөв. За, тэгээд энэ өвөл болохоор FCS гэхлээр юм уу Б салбарт тэгээд оюутан байна. За, ингээ 24 цаг автобусанд яваад ирсэн хүмүүсийн илгээлт ийнхүү эхэлсэн байна. За, бид нар энэ тавилгыг нөгөө өрөөнөөсөө зөөж авчирсан. Яагаад тэгэхээр тэр өрөөндөө бид нар тайз хийж байгаа. За, одоо цаг 12:30 25 буюу хотын цагаар 1 цаг өнгөрч байна. Бид дөнгөж ирсэн өдрөө ингээд шөнөөр бид тайзаа янзалж байгаа. Тэгээд иймэрхүү загвартай болгоно гээд гаднаа өрөө тавьчихсан байна. Гаднаа чигш доороо. За, бид дөнгөж саяхан Чагигийнхаа төрсөн өдрийг тэмдэглэсэн. Өнөө энэ жил их онцгой жил байгаа нь ямар вэ гэхээр Чаги маань ингээ 25 цаг төрсөн өдөр нь 25 цаг үргэлжлэлээ. Төрсөн өдөр. Би энэ хоёрыг гүйцсэн. Энэ чимээгүй цагаа хийж байна бид хэд. Шинэ гитараараа магтах гэж байна. Сүмийн пастор энд очсон, чулуу авцсан бид нар ертөнцийн хүмүүсээс ардах аваа гэж юу лээ. Тэгээд нэгдүгээрт эзний нэр, хоёрдугаарт эзэн бол итгэмжтэй эзэж тааж байгаа. Хүлээж явж байгаа эзэн. Давид хааны үг байгаа шүү дээ. Өтөл нас тахтаа. За, ингээ бид гурав Ховд их сургууль дээр ирлээ. Бүр арцсан. Та байхаар ирлээ. Мөрс ирлээ. Нэг ч оюутан гарч ирсэнгүй. Тэр хоёр. Тэгээ нэг ангид байсан гурван оюутанд тэр урилга өглөө. Тэгээ үл тоглолоо тий. 5-аас эхлэх хөтөлбөр одоо 5:20 болж байна. Хотын цагаар 6:20. Таны. байсан учраас тэр 20 ангид очиод бол ер нь үеийн залуучуудаа нэг хоёрыг бол ер нь үчин томор гарыг нь чөмсийг нь одоо сунгана те. Тэгээ хүн болгон надаас ойртох байдаггүй. За ингээд хүүхдийн парламентаас очиод би өөрөө ч бид баатман болсон. За ингээд тэр чигээрээ ингээд Монголын бүх шоронд байсан. За ингээд миний За манай зүү жигүүрийнхэн явлаа. Би нэшигтэн зогсоход би түүнийг нүднээс сайн итгэл мэднэ. Би. Энд бас нэг зэг болсон. Тийш та аваад ичсэн юм те бас тийм. Тэр хоёрыг Ховдын таксины бизнесийг базнаа бид. Хүмүүс л. За ингээд түнх түнх ч юм болсон. Тог тог. Ховдын тог тог. Ховд кемп километр 1000. За явъя явъя. Яваарай. Яасан гинэ? Тэмээгээс Lamborghini захиалсан чинь ингэж ирчихлээ. Шам түвээ гинэ. Яна. Тийш оролцоо энэ тэр явуулсан. За бид энэ эхний өдрийнхөө дүгнэлт уулзалтыг хийж байна. Тэгээ Цогоо Тарагтай. Хариуцлагатай дуу хоолой сонсдог хэрнээ ямар дуулуургүй амьдрал юм бэ гэж бодсон шүү дээ. Йоо. Ингээд оёгч baby боллоо. Чиний тэргийг хараа. Явлаа.